бол бас энэ хөдөлмөрийн хууль за ажлын эсхийг ахалсан мөн хөрөлт гишүүний хувьд бол нэг 90 орчим хувь бол сэтгэл хангалуун байна. Үнэхээр энэ маш том хууль. За бидний одоо гишүүдээс гаргасан саналыг бас анхааралтай судалж авч дэмжиж өгсөн байгаа. За мэдээж одоо бид амьдралд хэрэглэх явцад өөрчлөх асуудлууд бол гарна. За нэг зүйл дээр бол жоохон сэтгэл дундуур үлдлээ. Энэ бол 31-р зуул зүйл буюу ажлын бүтэн бүс цагийн ажилтны хөдөлмөрийн гэрээ байгаа. Өөрөөр бол цагаар ажиллах хөдөлмөрийн хүнсний гэрээ. Өөрөөр хэлбэл Монгол улсад өнөөдөр цагийн ажлын хөлсийг бид нар их тийм иргэдэд ээлтэй, ялангуяа гэртээ хүүхдэд харж байгаа оюутнууд ингээд давхар ажил хийдэг хүмүүс цагийн ажил хийх энэ ирмэлцлийг бий болгох бид нар өнөөдөр эдийн засгаа хөгжүүлж чадна. Тэгэхээр энэ орсон залт нь бол ямар нэгэн одоо бүтэн цагаар ажиллаж байгаа хүмүүсээс нэг ялгаагүй ийм залт орчихсан байна. Өөрөөр хэлбэл тэр нэг баахан татварууд нь бол бүгд л авахар. Тэгэхээр хэрвээ энэ цагаар ажиллаж байгаа хүмүүсийн тодорхой хэсэг дээр энэ татварыг нь бууруулдаг ч юм уу, эсвэл энэ ажилгүйдлийг бууруулна гэдэг талаас нь тодорхой ийм одоо ач холбогдлууд өгсөн бол илүү энэ ажилтнуудаа цагийн ажиллаар бас ажилуулахын сэтэл нь нэлээн одоо бий болох байсан юм уу гэж бодож байна. Яг тэгэхээр манай улсад ч одоо цагийн ажлын хөлс бол нэг тийм ойлгомжгүй, ер нь энэ их хэсгийн хөдөлмөрийн зах зээл бол их муу байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 31-р зүйл дээр бол орсонгүй зүгээр л яг л ижил бүтэн цагаар ажиллаж байгаа хүмүүстэй ижил орчихсон өөрөө тийм нэг онцгой ялгуур харагдахгүй байна. За 2-дугаарт бол энэ бизнес эрхэлж байгаа хүмүүсийн саналыг сайн тусгасан биз дээ. Надад ирж байгаа зарим одоо захидал гомдлоор бол энэ За нэмэлт юм уу одоо осолт гэж. За мөн хөргөл зөндөө мөн хөргөл бизнес. За баярлалаа. Одоогийн гишүүний асуулт саналд хариулт тайлбар өгье. Цагаар ажиллах асуудал хөдөлмөрийн хувьд тусгагцсан. За энэс илүү дэлгэрэнгүй одон туяа гишүүнээ цагаар ажиллах асуудлыг хөдөлмөрийн тухай хуулинд дэлгэрэнгүй тусгаж болохгүй байгаамаа. Яагаад вэ? Яагаад гэвэл цагаар ажиллах нь өөрөө дотор хоёр хуваагдах байхгүй юу? Хөдөлмөрийн гэрээтэй цагаар ажиллаж байгаа буюу одоо ажилтан болоод тухайн байгууллагын ажилтан болоод цагаар ажиллах нэг тустай асуудал байна. Аа тэр байгууллагын ажилтан болоогүй тухайн үедээ дөнгөж ажлыг хийчээд яваад өгөх асуудал тустай байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг ингээд ажил хийж байгаа цагаар ажиллаж байгаа хүн одоо яг ажилтан болоод ажиллаж байгаа бол бүтэн цагаар ажиллаж байгаа хүмүүстэйгээ адилхан ирэх хэдлэн шүү гэдэг зарчим нь чухал. А таны хэлж байгаагаар өөр зарчимтай байх юмаа гэж тусгачих юм бол тэр нөгөө цагаар ажиллаж байгаа хүн чинь бусад хүмүүсээс дордчих байхгүй байр нөхцөл байдал нь. Нэгдүгээр. Хоёрдугаарт энийг зохицуулж байгаа эрх зүйн актууд байгаа. Энэ хууль батлагдаад хэрэгжээд явхаар засгийн газраас авах хэмжээнүүд доторч байгаа. Өнөөдөр энэ асуудлыг засгийн газрын тогтоолоор журамлаад явж байгаа юм. А энийг бид нар оюутнуудад л одоо зориулж хэрэглэх ёстой юм байна. Оюутнуудад. А энэс цааш нь өргөжүүлээ явчих юм бол хүн болгоныг цагаар ажиллуулах гэдэг хандлага руу бас орчих аюултай байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн чинь өөрөө сонирхоод цагаар ажиллах нэг өөр. А сонирхоогүй байхад нь чи заавал цагаар ажиллагээ шахаад ах бас нэг өөр нөхцөл үүсчих байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр талын одоо балансыг л барих тухай асуудал байгаа юм аа. За бизнес эрхлэгчдийн сандлыг олон удаа авсан. Сүүлийн 8 жил хилдсэн. За ялангуяа манай ажлын хэсэг байгууллагада 3 жил хилдсэн. Олон удаагийн хилцүүлэг хийгдсэн. Тэгээ миний хэлээд байгаа нэг санаа бол үйлдвэрчний эвлэн санал хариултны үнэ байхгүй. Тэгээ миний хэлээд байгаа нэг санаа бол энэ зөвшөлтслийн баримт бичиг юм аа. Зөвшөлтслийн баримт бичиг учраас үйлдвэрчний эвлэн санал бол жишээ нь 100% тусгахгүй чадахгүй. Ажил олгогчдын санал 100% тусгахгүй. А хууль тогтоогч та бидний санал ч гэсэн энэ дээр 100% тусгадаж чадахгүй. Ингээл тал талаасаа бид нар ойлголцоод үйлдвэрчний үйл энэ асуудлууд бидэнд чухал байна гэж, ажил олгогч энэ асуудал бидэнд чухал байна гэдээ өөр өөрсдийнхөө нөгөө асуудлын ирэм дарааг л тогтоож бид нар энэчлэнэ тэнцүүлж оруулж байгаа маа. Тэгээд ажил олгогчдын санд бол туссан. Ажил олгогчдод одоо хуулиар шийдэгдэхгүй байгаа олон асуудлыг энэ хуулиар шийднэ. Хамгийн гол нь хуулиас сурчлах, таниулах,
байгууллагуудын хүний нөөцийн алба энэ хуулийг зөв хэрэглэх асуудал дээр бид анхаарах ёстой гэж бодож байна. Баярлалаа. За, Цэрэнхүлийн даваа сөрөнгөчийн захмаар